Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлын гишүүн Чин Зөрг нарын 4 гишүүнээс 2021 оны 5 сарын 14-ний өдөр Улсын хурл дөрвөн мэдүүлсэн шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төслийг үзэл баримтлалын өрөөнд хэлэлцэх асуудлыг Улсын хурл 2021 оны 7 сарын 6-ны өдрийн чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцэн шийдвэрлэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр хуульчин байнгын ороо шилжүүлсэн. Байнгын ороо 2021 оны 10 сарын 27-ны өдрийн хуралдаанаараа шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг анхны хэлцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны нэгэн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу явуулж хуулийн төслийг зөвлөөрөөр хэлцсэн болно. Байнгын орооны хуралдаанаар хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн Сүхбаатараас төслийн 1-р зүйлтэй холбогдуулан хууль хоорондын уялдааг хангах нэр томьёог жигдлэх санал гаргасныг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх байнгын орооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх хууль зүйн байнгын орооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.